Шинжлэх ухааны тань мэдхүү од мөндөр сууг үзүүлж байна. Атлас нэвтрүүлэг эхэлж байна. За сайн байна уу? Сайн уу заяа. За үзэгчид сонсогчд маань гайхчихж магадгүй Атлас гээд юу шин нэвтрүүлэг гараад ирвэ гэхээр од мөндөр суугийн маань уран бүтээлийн 3 дугаар улиралтэй 2025 оноос 26 оны уран бүтээлийн улиралд биднэрт Атлас хэмээх нэртэй маш сонирхолтой шинэ нэвтрүүлэг эхэлж байна. Тэгээ энэ нэвтрүүлэг би хөтлөгч Заяа бит хоёр энэ нэвтрүүлгийг хөтлөх юм байна. За хоёулаа энэ нэвтрүүлэг дээрээ юу ярих вүлээ? За ерөнхийдөө энэ нэвтрүүлэг дээр бид нар 50 улс сонгож аваад за тэгээ 50 улсын гоё сонирхолтой түүхийг хуваалцсан дан одоо түүх одоо ярьж та бүхний уйдахгүйгээр тухайн улсын ямар онцлог байна, давуу тал байна те. Жишээлбэл хүмүүст одоо мэдхгүй тийм сонирхолтой яг онцлог нь яг юу вэ? Тэрийг ерөнхийдөө гаргаж ирж ярих гэж утсан. Тэгэхээр одоо маш сонирхолтой. Хоёулаа дэлхийн бөмбөрцгөр аялах нь шүү дээ. Дэлхийгээр аялах нь. Дэлхийгээр аялна. Тэгээ улс болгон ч өөрийн гэсэн газар зүйн онцлогтой, соёлын онцлогтой, улс үндэсний онцлогтой те. За тэгээд хөрш улсын онцлогтой гэдэг ч юм уу те маш олон онцлог байгаа. Тэгээ энэ онцлогуудыг гоё яг сонирхолтой эсгүүдийн түүхэд хэдүүлээ бас ярья гэдэг тийм шийдэл түрээд тэгээд энэ стыг сонгож авсан байгаа. За надад бол маш таалагдчихэв. Би өөрөө газрын зурагт маш дуртай. Газар зүйд дуртай. Тийм сайн биш. Гэхдээ дуртай. За тэгэхээр бид хоёр энэ нэвтрүүлгээрээ яах вэ гэхээр Атлас гэдэг дэлхийн бөмбөрцгөр дэлхийн улс орнуудаар аялах юм байгаа нэ. Тухайн улс орны газар зүйн байршлаас илүүтэйгээр тухайн ард түмний соёл нь тэдний одоо уугуул үндэснийхэн соёл тэдний түүх өнөөгийн байгаа байдал тухайн оронтой холбоотой сонирхолтой онцлог баримт фактуудыг маш сонирхолтой байдлаар үзэг сонсогчтойгоо хуваалцах нь тий. За тэгээ хоёлаа сонгосон 50 сэдвээ үзэг сонсогчтойгоо хуваалцах гэлээ тий. За хамгийн ихний сэдв маань банзалтай эрчүүдтэй Шотланд гинэ. За миний яг сурж ирсэн улс тэгээд хамгийн ихэнд бол Шотланд аваас яриж утсан. Тэгээд маш олон гоё өрмөц түүхтэй, онцлогтой Монголтой ч гэсэн ойролцоо юм гэж боддог тий. Юу н ойролцоо явах вэ? За сайхан уун монголчуудтай адилхан. Тэгээ сайхан хэнэггүй. Зам байдлын хувьд ер нь ойролцоо гэж. Тэгээ ойролцоо. Тэгээд уучаа сайхан уцаа тайлаад эргүүлээд ингээд яа гүзэг гаргаад явна гэдэг ч юм уу те. Тиймэрхүү онцлогуд ихтэй. Тэгээ Шотланд ч одоо вискиний их орн штэ те. Тэгээ вискигээ их сайн уун те. Ийм ус. Тэгээд цаг агаар хувьд бол жоохон хэцүү. Шотланд бол ус нь айгуу гоё. Маш гоё устай, цэвэр устай. Тэр нь вискинд айгуу гоё. Нөлөөлж өгдөг. За банцалтай гэдэг нь ямар ч учиртай гэхэл нэг бид нар сайн мэдэн штэ нэг англичууд ч юм уу британчуудыг харахаар ингээд юу яадаг шүү дээ. Цэргүүд нь ингээд нэг юу хүмүүс ч яваад байдаг шүү дээ. Шотланд тэр бол одоо яг үндэснийхэн борон хувцсныг ч явдаг. Тэгээ тэн дээр үүдэг нэг кельт гэдэг. Тэгээ кельт гэж нэрлэдэг те. Тэн дээр үүдэг нөө хээ ууш тартан гэдэг. Тэр тартан гэдэг хээ нь өөрөө бас Монголтой холбоотой хээ болчихж байгаа. Оо тийм үү. 13 дугаар зуунд монголчууд нэг Италид очиж ирсэн мөлий. Унгарын Бэла гүн чинь Итали руу зогцсон. Одоо очиод уулзсан бол Италичууд бол монголчуудын хувцсыг хараад татар хувц гэж хэлж ирсэн мөлий. Тэр нь одоо загварын ертөнц одоо Францууд дэлхийд ямар нэг юм алдаршуулгаар алдартай. Францууд тэрийг аваад тэгээ татар гэ тэр нь тартан гэд одоо яваад тэр хээний нэр болчихсон. Хээний нэр. Тэгээ Шотландын тартан гэх ерөөдөө тэндээс үсэлтэй гэж явдаг. Ер нь бол одоо манай татар гэдэг нэр чинь тартар гэж бас нэрлэж тартар гэ гой соус байдаг те. Загсны соус тэр мэр чинь бүгдээрээ манай татар гэдэг үгнээс гаралтай мэлээ. Маш сонирхолтой байна. За тэгэхээр Шотландын талаар манай Заяа маань тэнд амьдарч тий сурж исэн. Тэгэхээр тэр ард түмний соёл ахуйг аюул сайн мэддэг юм байна тий. Энэ талаар гоё хуваалцах юм байна. За чивд хоёрын дараагийн сэдв нь олон ертөнцийн өлгий болсон Индонез гинэ. За Индонез бол өөрөө аюул олон аралтай тий. Тэр олон арал өөрийн гэсэн тийм соёл одоо этникүүд тий. Тэгээ дээрэс нь энэ зарим соёлууд нь хоорондоо холилддог. Тэгсэн мөртлөө нэг ус байдаг. Маш олон аралтай. Тэгсэн хүмүүс онцлог байдлаа хадгалж чадсан гэсэн үг үү тий. Одоо Явагийн арал байгаа ш. Манай нэг аймгийн хэмжээтэй арал Ява. Тэгсэн мөртлөө Оросоос их хуамтай байгаа хөөе чинь тий. Тийм. Индонез ч өөрөө дэлхийд хамгийн их исламын шашинтай улс шүү дээ тий. Хуамтай улс шүү дээ. Тэгээд нэг хүн амын нэгтаршил эдэр айгуу сонирн байдаг. Одоо дэлхийн хамгийн том арлал Борнео, Шинэ Гвинэ, Суматра гэдэг том арлууд тэнд байдаг. Тэгсэн мөртлөө жижигхэн Ява арал дээр Индонезийн хүн амын одоо ихэнх нь дийлэнх нь байж дээ. Маш сонирхолтой. Тэгэнгүүт Индонез улсын ингээд яг дундуур нугаах бол дунд нь нэг нүх ч юм уу янз янз байгаа юм шиг хоёр талын шал өөр амтны аймаг гурван аймагтай. Бүр тэсвэр. Нэг хэсэг нь ерөөсөө илүү Британтай ч юм уу илүү Азийн соёлуудтай амьтд нь одоо ургамлууд нь ойролцоол нөгөө яг Австрал шиг. Тэгсэн мөртлөө тэр хоёр нь ерөөсөө холддог юм биш тийм байхгүй. Тийм үү ямар сонирхолтой. Айгуу сонирхолтой. Ингээд дотор нь ухаад үзэх юм бол айгуу гой юмнууд гарч ирдэг. Тэгэхээр уур амьсгалын хувьд ч гэсэн тэгвэл өөр байна гэсэн үг шүү дээ. Уур амьсгал гэсэн мөртлөө яг тэр хэсгүүд нь адилхан шүү дээ. Адилхан тий. Тэгсэн мөртлөө амьтны аймаг бол урлаа бүр тэсвэр. Зөв сонирхолтой байна. За чивд хоёрын дараагийн сэдв маань Африкийн хөгжит холбоотнууд Ботсвана гинэ. За Африкийн хамгийн хөгжит холбоотой хүмүүс Ботсванд байдаг.
Тэгээ Бүрт толб гэдэг нь Монголчуудтай адилхан. Тий. Энд чинь бол зөвхөн Монгол байдаг. Дэлхийн аягүй олон улс үндэстэнд байдаг зүйл. Тэгээ бид нар болохоор өөрсдөө байдаг гэж ойлгоод байдаг. Тэгээ Африкт бол хамгийн хүүхд толгой нь Ботсван. Тэгээ Ботсван манайхтай адилхан бас нүүдэлчин, тэгээ далаад гарцгүй тий. Тэгээ ер нь их олон юмар төстэй. Бас цэнхэр өнгийг биелэгддэг тий. Тэгэхээр Ботсван улсын талаар ярихад яг энэ гарч ин. Тэгээ яг уул уурхаагаар баяжиж тэгээ нэг De Beers гэдэг нэг Нидерландын компани хөрөнгө оруулалтаар орж манад одоо Rio Tinto орж байгаа шүү дээ. Бас 34% засгийн газар эзэмшдэг. Айгүй олон сонирхолтой юмнууд байгаа тий. Бас манайхтай адилхан харьцуулж болох зүйлүүд байгаа юм. Зөндөө. Энэ бол ингээд юу гэж улс болгон чинь ингээд ойролцоонууд их байдаг шүү дээ. Манайхтай ойролцоо маш олон улсууд байдаг. Нэг нь Ботсван. За маш сонирхолтой. Дараагийн сэдв маань уул усны завсардах Чили гинэ. За Чили улс одоо яагаад уул усын завсар гэхээр Чили улс нь өөр ингээд 4300 км ингээд урт сунж тогтсон тий. Энэ ийм урт улс байхгүй шил. Одоо Орос ч тийм шиг байгаа байхгүй. Орос ч тийм биш, Канада ч тийм биш, Америк, Бразил аль нь ч тийм урт сунж тогтоог байдаг. Тэгсэн мөртлөө хамгийн одоо богино хэсэгтээ 64 км. Одоо өргөн 64 км. Нарийнхаа урт. Тий, одоо тэрэлж орох нь шүү дээ хамгийн богинохон тий. Тэгсэн мөртлөө хамгийн урт нь 400 орчим км ч юм уу тий. За нэг Эрдэнэт орох цаа нэ тий. Тэгээ ур амьсгалын хувьд маш сонирхолтой тий. Хойд хэсгээрээ өндөр Андын улс байгаа. Тэгээ урагшаага болохоор бүр Аргентины хажуугаар туйлын бүс рүү ороо явчихж байгаа. Тэнгүүдээ дунд хэсгээрээ нэг халуун орны зарим хэсгүүд ороод ирнэ тий. Маш сонирхолтой байна. За дараагийн сэдв маань үхэгстэй мартдаггүй Мексик гинэ. За бид нэг Коко гэдэг нэг анимашн мэдсэн тий. Тэрэн дээр бол ирэхэд тодорхой харагддаг. Day of Dead гэх бүр ингээд баяр байдаг. Үхсдийн баяр гэдэг өдөр зориулсан баяр. Тэр нь болохоор 11 сарын 1, 2, 3 болт юм лээ. Тэгээ тэр баяр нь болохоор уус таяраа тэмдэглэдэг. За тэгээ тэр нь болохоор нөө этник одоо Мексик уугуул иргэдийн баяр байсан. За христийн шашаа орж ирээд тэн дээр бас илүү гоо чимэг болж өгөөд энэ баяр ингээд Мексик улсын үндэсний баяр болцсон. Маш олон гайхамшигтай зүйл байдаг. Гэхдээ бид нэр албаар энийг онцлсан тий. Халууны баярыг нөгөө энэ баяраас нь сэтвэлсэн гэдэг шүү дээ. За тийм бас таамагаас байдаг тий. Сонирхолтой, маш өвөрмөц соёлтой. Уугуул ирэг дээр нөгөө колоничлогчдын Испануудын соёл нийлээд христний шашин католикууд шүү дээ тий. Католикууд тийш очоод тэгээд нэг юм онцлог өвөрмөц соёлыг бий болгочихсон. Тэр нь одоо болтол ингээд бүр үндэсний баярын хэмжээнд авчдаг тий. Тэгээ геополитикийн байрлалын хувьд сонирхолтой байралтай тий. Америк нэгдсэн улстай хил залгадаг, хамгийн ихтэй хилийн зай хуваалцдаг. Газар нутгийнхаа тодорхой хувийг Америкт зарсан шүү дээ Мексик чинь. Одоо тэр Калифорник худалдаж авлаа. Тий, Калифорниа одоо шинэ Мексик гэдэргээд нэг Техас, Мехас тэр хүмүүсүүдийг худалдаж авсан түүхэд шүү дээ. За энийг сонирхолтой сэдв байна. Тэгээ Мексик дээр нэг юу байгаа шүү дээ. Нөө динозаврууд мөхж байгаа шүү дээ. 66 сая жилийн өмнө, 65 сая жилийн өмнө тий. Тэн дээр одоо Юкатаны хойг дээр тэр том солир нь яг тэн дээр унсан байдаг Мексик. Тэгэхээр Мексик бол одоо хүн төрөлхтний буюу одоо нөө өвсөн юу сүүн дижил тамтан тий. Тэрний одоо эхлэлийг тавьсан газар байгаа байхгүй. Яг бол динозаврууд мөхөөд дэлхийн чинь дайсагнсан орчин байгаа шүү дээ. Харанхуу, хүүтэн цэвдэг. Тийм нөхцөлд үстэй сэг зэмэр хоолтой амьтад амьд үлдэх боломжтой байсан дэлхий дээр. Тэр амьтад нь одоо хөхтэй амьтад байсан тий. Тэгээд тэр хөхтэй амьтад чинь тэндээс ингээд динозавруудын эрен дуусаад хөхтэй амьтад ирэхлээд одоо бид нар одоо ингээд сууж байгаа тий. Сонирхолтой байна. Тэгэхээр нөгөө археологи, палеонтологийн хувьд айгүй их баялаг юм байна тэгвэл тий. Маш их баялаг тий. За чивд хоёрын дараагийн ярих улс нь ертөнцийн мухардах диважин Шинзеланд гинэ. За дэлхийн хамгийн алслагдсан улс тэгсэн мөртлөө бас өндөр хөгжилтэй. Тэгээд байгаль орчин хүмүүс гэдэг ер нь айгүй олон юмараа их одоо асаргалтай орнод Шинзеланд гэхдээ маш олон байдаг те. Шинзеландаас ич аялахад айгүй хэцүү гэсэн үг байхгүй. Тийм байна. Тэр нөө бүгчний эзэн киноны зураг авсан газар гэдгээр нь л би мэдээлээ л да тэр гой сайхан байгаль нь. Тийм. Тэгээ гой сайхан байгаль. Дээрэс нь эндемик амьтад ихтэй. Одоо зөвхөн тэнд байдаг, өөр газар байдаггүй. Том шавж нар ч юм уу те. Тийм байна. За дараагийн улс нь Румын гинэ. Миний нэг дуртай улс гараад ирлээ. Цыгануудаар дүрсэн Румын. За Румын бол Балканы хойгийн хойд хэсэгт байрладаг. За уртлаараа Дунаа мөрнөөр Болгар, Серб зэрэг улсуудтай хил залгадаг. Хажуу талаараа одоо баруун талаараа гэсэн үг шүү дээ те. Унгартай хил залгадаг. Сонирхолтой өвөрмөц соёлтой улс л та. За тэгээд яагаад сонирхолтой вэ гэхээр манайхан нөгөө Балканы хойг гэхээр монголчуудын хувьд бол Европ төвдөр л байгаа болохоор Европын улс гэж ойлгодог. Гэтэл яг Европт очихоор яг Балканы улсуудын соёл, төв Европын улсуудын хэл соёл, баруун Европод улсуудын хэл соёл хоорондоо бүр тис сондоо эрсдэс ялгаатай байдаг. За тэгээд Румыны монголчууд юугаар илүү сайн мэдэх вэ гэхээр нөгөө Дракулагаар сайн мэддэг. Тийм. Ирландын зохиолч Брам Стокерийн Дракулаг үнтэн гээд зохиол байна. Гэтэл нөгөө энэ зохиол зохиолч маань өөрөө Румынд огт хөл тавьж үзээгүй гэдгийг. Очиж үзээгүй. Тэр зохиолоо бичсэн. Гэтэл энэ зохиолоор Румын маш алдартай болсон.
дэлхийн нийтэд Румынийг таниулаад Румынийг сонирхогчдыг бий болгоод Румыны аялал жуулчлалч гэсэн тодорхой хэмжээний хувь нэмэр оруулдаг. Тэгээ румынчууд тэрийг нь хүртэл ашиглаад Дракулагийн одоо Бран гэдэг кастлыг те Дракула гүнтний цайз байдаг гээл румынчууд ч өөрсдөө нэг тийм мухар сүсэг ихтэй хүмүүс аахгүй суперстишиэс хүмүүс гэж ярьдаг. Бүр сүүлдээ сонирхолтой факт болсон нөгөө коммунист удирдагч Никола Чаушеску Елена хоёрыг амьд тэр хоёр үхээгүй гэдэг одоо яриа арт түмэн дунд нь гараад бүр ингээд химжээшгүй их болоод тэгэхээр тэр хоёрын булшиг ухаад ДНХ шинжилгээ хийсэн. Тийм ээ тэр хоёр хүчгсэн юм байна. Генетикийн шинжилгээгээр тэр хоёрын булшнаас тэр хоёрын цогц тэр дор байгаа гэдг нь батлагдаа гэдэг баталгааг арт түмэндээ өгч иж тавьжруулсан. Тийм суперстишн те мухар зүсэг ихтэй болсон юм байгаа. Гэтэл нөгөө Bram Stoker маань өөрөө ирж үзээгүй гэж одоо тий цус түн Дракула гэж зохиолыг бичсэн байдаг. Тэгтээ тэрийгээ нөгөө бидний сайн мэдих нөгөө Дракула хунтайж гэж байгаа шүү дээ тий. Валагийн хунтайж Отоманы ордонд амьдарч байгаа Отоманы 2 дугаар Мехмедтэй олон жил дайцсан. Тийм хунтайжин тэр бол яг зэрлэг баламд итгээд байсан. Тэгээ тухайн цаг үедээ нөгөө өөрийнхөө сүр хүчийг эд хавыг гайхуулах арга чинь харгислал шүү дээ. Би чамаас илүү харгис байж чадна гэдгээр бусдад дайсандаа нөгөө айц тий имийг мэдрэмж үлдээдэг. Тэр арга нь байсан байж болоо гэж бодъё. Тэгээ тэр нэг цустай Дракула гэдэг нэг тий цусан дуртай хунтайж байсан. Гэтэл тэрний домгийг сонсчоод тэгээд нөгөө Дракула гүнт ингээд зохиолоо бичсэн юм байна. За тэгээд газар зүүн байрлалын хувьд маш сонирхолтой. Би ингээд яг Румынийг хөндлөн аялж байсан автобусаар. Урд хэсгийн нолыг Дунаа мөрний ард Валахия гэж тийм тал газар байгаа. Газар тариаланд маш үрдэл шинтэй таатай. За тэгээд дунд хэсгэрээ Карпатын улс. Карпатын улсаар дамжаад Трансильван руу дамжаад ингээд Унгар руу ордог. За тэгээд Карпатын улсаараа тэр Трансильван руу орж байгаа хэсэг нь соёлын хувьд ч гэсэн маш сонирхолтой. Унгрууд юм шиг германик хүмүүс байдаг. Байшин сав, сүмийнхэн загвар хэлбэр өөрөөлөө явждаг. Өөртөө бол христийн шашны үнэ алдартны тий урсгалтай нийт хүн амын дийлэнх нь. Гэтэл тэр хэсгээрээ католикууд байгаад байдаг. Өөр нөгөөрөө тэрэн гэлтэй өөр ингээд христийн шашны өөр урсгалуудын сүмүүд байгаад байдаг. Илүү бас үйлдвэр юм боч те тэрээс бол үйлдвэр. Тэгээд юу яадаг нөгөө одоогоор л нөгөө хамгийн их цэгэн хүн амтай. За тэгээ статистик нь бол өөр байдаг. Өөртөө бол айгүй багаар илэрхийлэхийг хичээдэг. Гэтэл Европын холбооны гишүүн орн болсон. Тэгээ Европын холбооны консенсус бол нийт хүн амынх нь 8-9%. Одоо цэгэн жипси гаралтай гэж үздэг. Тэгээд ер нь маш сонирхолтой улс. Соёл нь гайхалтай, хоол нь гайхалтай, хэл нь айгүй сонио. Бид нар ингээд Балканы хойг зүүн Европын одохоор слав гаралтай л хүмүүс байх, славик хэлтэй л байх гэж боддог. Гэтэл Балканы хойг дотроо славик хэлгүй латин угсаатай хэлтэй хоёр улс байгаа. За нэг нь бүр латинч биш. Нэг нь румын. Латин хэлтэй. Латин суурьтай хэлтэй. Нөгөөх нь албан гэж бас маш сонирхолтой хэлтэй. Грекүүдээс шал ондоо. Хажуугийн хөрш нөгөө Монтенегро, Хорват ч юм уу те Югославиас шал өөр хэлтэй. Энэ хоёр сонирхолтой исламын шашинтай бас тий исламын шашинтай. Тийм сонирхолтой улс байгаа. Тэгэхээр энэ румынуудын талаар ярихтаа бол би их баяртай байна. Румын их гоё улс та. За дараагийн сонирхолтой улс нь түүх соёлын баялаг өвтэй Иран гэнэ. За түүхийн хувьд бол Иран бол персүүд маш их баялаг төвхтэй шүү дээ тий. Туркийг эзэлжсэн. За тэгээд ерөөдөө Европ руу бас ингээд орж исэн гэдэг ч юм уу тий. Грекүүдтэй байлцсан, Афиныг унгасан гайхалтай. Одоо Месопотамийн үргэлжлэн шүү дээ. Месопотамийн үргэлжилчин персүүд за тэгээ манай үзэгчд сайн мэдгүй байх 300 гээд кино бид нар үзсэн шүү дээ. Холливуудын гоё кино. Тэрэн дээр Грекүүд, Спартачууд хинтээ байлдаг вэ гэхээр Xerxes гэх тий. Уг нь бол Дариусын хүүхэд тий. Грекээр одоо Xerxes гэж нэрлээд латинаар Xerxes гэд байгаа боловч өөрийнх нь нэр нь өөрийнхөө хэл дээр эртнийтэй перс хэл дээр Кошарша аахгүй юу? Кошарша гэдэг нэр нь одоо нөгөө грекүүд чинь өөрөө грекийн иргэншил нь байсан гайхалтай далаачин усчин ард түмэн байсан болохоор өөрсдийнхөө соёлыг бас өөртөө очиж гисэн колоничлалд суудаг байсан. Тэгэхээр нөгөө газар улсын нэршлүүдийг өөрсдийнхөөроо нэрлээд тухайн газраа өөрөөр нэрлэдэг болсон тохиолдол зөндөө байдаг. Египт гэдэг нэр чинь хүртэл Египтос гэдэг грекүүдийн өгсөн нэр байхгүй юу? Грекүүдийн соёл их шүү те. Харин тий. Тэгэхээр энэ Месопотами, Ираны соёл бол үнэхээр гайхалтай. Дэлхийн бүр хамгийн соёлын өв ихтэй улс орны нэгт тооцогдсон тий. Харамсалтай нь 1978 оны хувьсгалаас хойш Иран бол арай өөр тий чиглэл болсон тий. Тэг хит шашинлаг тууширсан тий. Тэгсэн тий. Иран бол их гой юмнууд гарч ирнэ. За хүндрэлтний үсийн Этиоп гэж тий. За хүндрэлтэн бол ерөнхийдөө Этиопоос үүссэн гэж үздэг. Этиопоос ийш чигээд салсан гэж үздэг. Тэгээд Этиопоос өөрөө
хүн төрөлхтөн үүсгээс гадна кофений их орон бас кофе уусан гэж боддог тий. Оо тийм үү? Тий. Кофе нөө Этиопи ямаач нөө ерөнхийдөө манайхны хонь хариулдаг бол Африкийн улсууд их ямаа хариулдаг. Тэгээ ямаа нөө кофений үрийг идээд тэрийг нөө нэг малчаа хараад тэгээд нэг жоохон ингээ сэргээд идэг тоглоо тий. Ингээд идэм ингээ. Тэгээд тэрнээс бол ерөөхдөө кофе ихэлсэн гэж үздэг. Яга ихнийх шүү дээ яг орчин үеийн кофегоос ихэлсэн гэж үздэг тий. А дээрэс нь Этиоп улс нь дэлхийн хамгийн одоо хурдан гүгчтэй улсууд нэг гэнтэй адилхан тий. Холын зан хамгийн алдартай гүгчтэй. Яг бол нэг тэр оромоо тийм хүмүүс байдаг. Тэр нь болохоор нэг малчид тий морь сургаагүй учраас гүүхээрсээр сонголт авахгүй. Тэгээд маш хурдан одоо олын цагт болдог тий. А тэгэхээр бас нэг юм өндөр нарийнхан хүмүүс байгаа гэсэн. Тий өндөр нарийнхан. Гэтэ яг зарим нь бол өндөр шүү дээ туранхай хүмүүс байгаа. Тийм туранхай тий. Холын цаг санд дэлхийн хамгийн сайн холын цаг гүгч одоо Айлека Берселеси гэдэг ч юм уу те Кененеси Бикеле Дибаба гэдэг одоо эмэгтэйчдээс ч юм уу те яг 5000 10,000 метр марафон гүйлтэн дээрээс үнэхээр супер дамжтал Этиопоос гарч ирдэг. Маш сонирхолтой байна те. Тэгээ Этиопиуд чинь миний мэдгээр христийн шашинтай хүмүүс. Тийм тэгсэн мөртлөө Европуудад бас колоничлогдоогүй. Тий. Африкийн баг ганц улсын нэг багш Этиоп бол. Тий бас хүн амын тодорхой хувьд бүр баган ч биш те христийн шашинтай. Тэгээд өөрсдөө нөгөө хар эрстэй еврейчүүд гэдэг лөө. Тэгж хэлдэг. Яг бол Йемен додоолтол тийм хүмүүс байдаг. Этиоптоос тиймэрхүү төрлийн хүмүүс байдаг тийм. Тэгдэг тий. Өөрсдөө хар эрстэй еврейчүүд бидний одоо уг угсаа бол бид нар еврейчүүд гэдэг тий. Маш сонирхолтой улс байна. За дараагийнх маань Болгар гэж байна. За Болгар бол миний сургуульд төгссөн газар, амьдарч байсан газар. Гайхалтай маш сонирхолтой. Мөн Балканы хойгийн. Тэгээ хуучин бол нөгөө одоо коммунист орн байсан. Манайхтай адилхан 90-ад оны ихээр арчлалаа олж аваад тусгаар тогтносон болоод одоо чөлөө зах зээлийн нийгэмжилсэн. Одоо бол Европын холбооны гишүүн орн. За тэгээд соёлын хувьд бол маш сонирхолтой. Балканы хойгийн орнууд маань нийтдээ ер нь бол нэг 400-аас 500 жил Отtomаны эзэнт гүрний хэрэгшээлд байсан. Тэгэхээр Отtomаны соёл бол ингээд өдөр ахуй хилэнд нь хүртэл байдаг. За тэгээд хоол ундныхын соёл төр тусмаа байдаг. За хэдийгээр 500 жил Отtomаны дарлалд байсан ч гэсэн сонирхолтой нь өөртөөхөө шашинг бол авч үлдэж чадсан. Шашиндаа үнэн шүүж чадсан. Христийн шашны. Тэгээ үнэн алдартны одоо урсгалын шашинтай хүмүүс. А гэтэл Албан бол католик шашинтай байж байгаад Отtomаны дарлалд 500 жил байсны дараа нийт хүн амынх нь бараг 90% нь исламын шашинтай болчихсон улс шүү дээ. Босни Херцеговина мөн адил те. За тэгээ Болгарыг бид нэр одоо юугаараа алдартай вэ гэхээр за бидний аав ээжүүд бол нөгөө Болгараас ирдэг байсан дарсалсан ногоог ярьдаг. Тэгэлгүй яхаа. Сайн дарсыг ярьдаг те. Им байгаах те. Им бүтээгдэхүүн. Имийн үйлдэл одоо ч гэсэн манай одоо имийн том импортлогч компаниуд Болгарын үйлдвэрүүдтэй ажилдаг маш их хэмжээний юм оруулж ирд юм байлээ. За тэгээ Болгарын биднэртэй хамгийн ойр сонирхолтой баримт нь юу вэ гэхээр Кирилл үсэг юм байна. Бидний өнөөдөр хэрэгжилж байгаа дэлхийд даяар 250 сая орчим хүний хэрэгжилж байгаа цагаан толгой Кирилл үсэг Болгараас гаралтай юм байна. За тэгээ энийг яасан бэ гэхээр Болгарын 1-р хаан тус гэж байгаа. Манай эртний 9-өөс 10 дугаар зууны үед юм уу те би болж байсан. Тэгээ тэрний хаан Симеон гэдэг хаан өөрсдийн бичиг үсгтэй болё гэд тэгээ тухайн үеийн Византаас 2 эрдэмтэн багшиг урьж авчираад Кирилл нэг нь Кирилл нөгөөх нь Методиус гэж хоёр одоо тэ бичгийн хүнийг урьж авчираад манай хэлний онцлог зохирсон одоо тэ цагаан толгой үсэг бий болгооч гэж даалгавар өгөөд одоо хөлсөлж авсан гэсэн үг шүү дээ тэ. Тэгсний үндсэн дээр тэр хоёр нь одоо орчин цагийн бидний хэрэгжилж байгаа Кирилл үсгийг бий болгосон юм байна. За тэгтээ Кирилл үсэг нь өөрөө Грекийн цагаан толгойноос бас тодорхой үсгийг зээлдсэн авсан аялгын тэ. Гэтэл Грекийн цагаан толгой ч өөрөө Финикийн одоо Финланд, Унгар, Грек гурав байгаа шүү дээ. Тийм, тэндээс бас цагаан одоо үсгийг авсан гэж. Финик гэдэг нь одоогийн нөгөө Левант байхгүй юу? Тэр орчмын анхны цагаан толгойноос Финикүүд гэж ярьдаг тийм. Зээлзэн гэж ярьдаг. За тэгэхээр Болгар бол Кирилл үсгийг одоо тий үүсгэн бий болгосон тийм улс юм байна. Тэгээ түүх соёлын хувьд хоолны хувьд бол гайхалтай, байгаль нь бол үнэхээр гоё. Тэгээ Балканы хойг гэж бид нэрлэдэг шүү дээ тий. Тэгэл Балкан гэдэг чинь уул байхгүй юу? Балканы хойгийг ингээд хөндлөн хуваагаад одоо байж байгаа юм нуруу. Тэгээ тэр нуруу нөрөө Балкан гэдэг нэртэй. Тэгээ дийлэнх нь Болгарт байдаг. Тэндээс Балканы хойг гэдэг нэр маань эхэлж байгаа. За дараагийн улс маань юу вэ? За Лас Вегас болох төгсөн Куб улс те. За Куб бол одоо тэр Карибын арлын улсуудын хамгийн одоо том газар нутагтай. За хүн амын хувьд ч гэсэн одоо 4-1 амьдран суудаг ийм улс. Маш гоё одоо цаг ууртай, байгальтай, соёлтой. Европын колоничлогч тэрээд нутгийн уулууд гээд маш гоё соёлтой, маш гоё одоо хөгжих гараан дээр байсан улс. Харамсалтай нь коммунистууд ирээд энэ улсыг шал өөрчилсөн дээ. Тэгээд Кубээс ч маш олон хүмүүс одоо ялангуяа шингэн үнстэй. Энэний одоо өлгийн одоо нутаг одоо Чин одоо юу гэж байна те. Ром гэдэг айгүй гоё одоо өөрийн гэсэн онцлогтой те. Энэ онцлогтой лаглаг хүмүүс ингээд Кубээс гарсан байдаг. Тэгээд Куб хэрвээ
одоо ардчилсан улс байсан бол дэлхийн одоо өнөө цагийн хамгийн өндөр хөгжилтэй одоо Япон шиг одоо соёлтой нэгтэй ашиг. Гэхдээ энэ бол дэлхийн хамгийн өндөр хөгжилтэй улсуудын нэг бол байх боломж байсан. Аялал жуулчлал болон эдийн засаг те үнэхээр гоё юм. Газартай Америкийн нөхцөл улстай холбоотой. Тэгээд би Майамид очижсэн. Майамид маш олон кубүүд байд юм лээ. Яг гэвэл кубтай хамгийн ойрхон Америк бат. Тэгээд 47 км илүү. Тий, ойрхон. Ус нь юу сэлж ирдэг байсан гэдэг чинь. Тэгээд маш цөөхөн сэлсэн л дээ тэр чинь 47 гэдэг чинь те. Олон өгсөн дээ. Дээрэс нь сэлэм өдөр харагддаг. Тэгээд эзэн нэгэн цагт куб арслан суулгах юм бол очно гэж маш олон одоо кубүүд Майамигаас харуулт юм лээ. Улсыгаа. Тэгээд Майамид нэг такси өрөхөөр англиар ярихгүй дандаа испанаар ярина. Юу н Майамид бол ерөнхийдөө англи хэлний шаардлагагүй юм байна. Энэ бол ихэнх газараа. Ой сонирхолтой юм. Тий, такси өрж байгаа хүмүүс дандаа испанаар англи угаас мэдчихгүй юм байна зарим нь бол. Тий, тэгээд Куб бол одоо дэлхий дээр Лас-Вегас болох боломжтой. Хамгийн гоё улсуудын нэгээс харамслаа ингээд. Тэгэхээр одоо хамгийн ядуу бор улсуудын нэг болсон байгаа тий. Хаалттай улс. Гэтэ нөгөө одоо эн чинь Фидель Кастрогийн дүү Рафаэль Кастро юу? Одоогийн удирдагч чинь байгаа. Тэгээд яг тодорхой хэмжээнд багаар ингээд тийм шилжих гэж үзэж байгаа одоо ч нөгөө иргэдэд хувийн бизнес эрхлэхтэй ирэх боломжийг нээгээд өгсөн. Тэгэхээр иргэд нөгөө өөртөө цайныгаас ресторан, кафе ажиллуулад орлогоо нэмэгдүүлэх боломжтой болсон гэж үзэжсэн. Тэгээд жуулчууд бас нэг тодорхой тоогоор л очдөг юм шиг байна тийм. Гэтэ маш ядуу юу байгаа. Бага ядуу. Ядуу юу байгаа Куб бол тийм. Монгол Куб хоёрын холбоо миний мэдж байгаагаар бол манай шүдний эмчнэр. Тэгэхээр боксчд бол боксчдороо сайн ч Куб. Тий, дээрэс нь спортын сургуульд манай монголчууд очиж сурдаг тийм. Тэгээ манай шүдний эмчнэр Кубд төгсөн шүдний эмчнэр айгүй сайн байгаад байдаг. Шүдээр бол Кубд манай эмчнэр айгүй сурдаг. Тэгээд маш чанартай, чадвартай шүдний эмчнэр бий болгодог гэдгээр нь бол би мэдээд байна. Кубын нэг манайхан гэдэг чинь Куб гэхлээр нэг Африкийн бантан үндэстэн шиг харууд одоо хар хүмүүс байдаг гэж боддог. Гэтэл Кубын хүн ам ихэнх нь испанчууд байдаг. Яг спорттой сайнууд нь яг тэр Африк гаралтай нөхдүүд байдаг. Тэрийг хараад Куб гэхлээр бид нэр хар хүмүүс байд юм байна гэдэг ойлголт байдаг. Гэтэл Испаниардууд байт юм байна тий. Хүн ам ихэнх нь тий. За хоёлагийн нэвтрүүлгийн цаг маш тий талдаа орсон байдаг. Хоёлаа гэтэл нэвтрүүлгийнхаа талд ч ороогүй шүү тий. За шууд зарим нь ингээд хилээл явъя та тий. За тэгээ. За бит хоёр өшөө гоё цус холилдсон Бразил улсын талаар ярих юм байна. Дэлхийн хамгийн чанга визтэй Канад гэж байна тий. Хүн идэг Папуа Шингивни. Вау. Энэ нөгөө тийм эртний омгийн аймагуд нь одоо бас байж байгаа тий. Дээрэс нь 840 хэлээр ярьдаг. Дэлхийд одоо хамгийн их одоо олон хэлээр ярьдаг ус байхгүй. Тэгэхээр эн чинь нөө шинэ гівнэд чинь дэлхийн 2 дахь том арал Гренландын дараа. Энэ том арал дээр маш олон ингээд этник одоо группууд хоорондоо уулзаагүй холтойг ч юм уу тэгээ бэждэг. Одоо тийм ээ өвөрмөц зондоошлоо хадгалаад бие биендээ харьцангуй бага уусан байдлаар байж байгаа учраас тэр олон хэл байгаа шүү дээ. Тий, тэнгуүл нөө нэг тэр хүний мах иддэг ч юм уу те бүр нэршний тийм асуудал тодорхой хэмжээс гардаг гэж үздэг те. Тэгээд хүн амын ердөө 14% л хотод амьдардаг. Тэгээд энэ Гвинэ гэдэг нэр нөөрөө сонирхолтой ш. Гвинэ гэдэг нэр дэлхийд 4 ус байдаг. За. Папуа Шинэ Гвинэ, Эквадорын Гвинэ, за Гвинэ Бисау 4 ус байдаг дэлхийд. Гвинэ гэдэг нэртэй. Гвинэ гэдэг нэртэй. Тэгээ Гвинэ гэдэг нь болохоор одоо юу гэж юмдээ Португал хэлний одоо burned face гэдэг утгатай буюу одоо юм. Түлэгдсэн царайтай гэдэг. Тэнгүүд Европод анхны шинэ Гвинэ тогтсон чинь яг тэр нэг Гвинэ болон гэж үүдэг Африкийн те. Яг тэр Гвинэ болонд байдаг хүмүүстэй адилхан царайтай хүмүүс Гвинэд байсан учраас шинэ Гвинэ гэдэг нэрийг бол өгсөн байдаг. Тэгээ тийм царайтай болохоор нэгдсэн юм байна тий. За тэгээд Мьярсан Мянмар гэж байгаа. За Мянмар бол одоо асар бас түүхтэй мундаг улсууд энэ шүү дээ. Алтны их орн гэдэг шүү дээ. Маш их алттай гэдэг боловч Мьянмар одоо дэлхийн хамгийн асуудалтай улсуудын нэг Мьянмар. Иргэний дайхтай, үндэстэн хоорондын мөргөлдөн ихтэй хамгийн их нэг дөрвөсөд Бангладеш руу явж байна гэдэг ч юм уу. Тэгээ засгийн газар болон шан үндэстнүүдийн хооронд 20 хэдэн жилийн дайн болсон гэдэг ч юм уу те. Хар тамхины одоо нийлүүлэлтээр дэлхийд нэг хэсэг тэргүүлж исэн гэдэг ч юм. Мьянмар улс бол одоо маш их асуудал. Одоо нэг хар тамхины гурвалжин байгаа ш. Алтан гурвалжин ч одоо Мьянмараас гол эхэлж байгаа ш те. Тийм хамгийн сайн чанартай гол ноп юм гаргаж байгаа те. Тэгээ Мьянмар ч нөгөө гоё Мандала юу? Тий, Мандала гэж ихний нийслэл нь шүү дээ. Тэгээд тэр гоё алтан оройтой гоё нөгөө погода сац ургууттай шүү дээ. Тэгээ Мандала гэж одоо юу байгаа шүү дээ? Лас Вегасын том зочд бодол байгаа шүү дээ. Бид нар тэгээд монголчууд бол нөгөө Ан Сан Сүүчигээр мэдэх бах тий. Нобелийн их тайвны шагналтай. Гэтэ сүүлд нөгөө их тайвны шагналыг нь буцаан авах хэрэгтэй гэдээ авцсан нь аваагүй юу? Ер нь
шоронд байгаа нөхөр те. Рохинжа нарын эсрэг одоо хийсэн хэрэгслүүд. Тэг бас тэр нь рохинжанууд нь бол нөгөө Бангладешээс дөрвөн очсон. Дөрвөгчд юм байгаа. Маш олон тоогоор одоогийнтэй Мьянмар улсад байдаг. А гэтэл Мьянмар улс өөрөө хүн амын дийлийнх нь буддын шашинтай, рохинжанууд нь исламын шашинтай. А гэтэл харамсалтай нь тэр рохинжа тэр одоо үндэсний цөөнх болсон байгаа шүү дээ тэнд чинь. Тэднэрт ямар ч хүмүүнлэгийн үйлчлэгээ үзүүлдэггүй. Одоо нутгийн иргэдийн хоорондох лам нарын бүр тэдний эсрэг үлдэг маш их харгислал байдаг. Харамсалтай нь тэр харгислалтэй ноцтой зөрчилдөөнөөс нь болоод рохинжанууд нөгөө усан онгоцоор маш эрсдэлтэй аяллыг Таиланд руу эхлэх шаардлага гардаг. За тэгээд далайд маш олноороо эрсддэг. Харамсалтай нь Таиландд ирчээч гэсэн Таиландын нөгөө өндөр албан тушаалтай цэрэг цагдаагийн дарга хурандаа нарын орооцолсон хүний намын хэрэгүүд айгүйг байдаг юм билээ. Тэгэхээр ер нь бол маш одоо хүмүүнлэгийн хямралтай. Яг үнэ. Маш их шүү. Энэ ярих юм бол их юм гарч ирж байна. За дараагийнх нь за чигээ онцгойлсон гоё сэдвүүд. За тэгээ. За тэгээд юу вэ? Одоо гэмт хэргийн голомт болсон 3 уул гэдэг тийм. Энэ дээр бол Эл Салвадор, Хондурас, Гватемала гэсэн одоо 3 улсыг бол ерөөдөө бас нийлүүл ярьж гэж байгаа. Яг л Эл Салвадор улс дэлхийн хамгийн том шорон байдаг. 40 мянган өрөөтэй гэж байгаа. 40 мянган өрөөтэй. Нэг өрөөнд хэд хүн байх? Нэг өрөөнд за ерөөхдөө хийж болно. Тийм байх. Гэхдээ яг энэ өнөө сайжруулсан шорон шүү. Тийм учраас гайг урд нь бол эдний чинь хуучин шорон амар байсан шүү дээ. Одоо нэг иймэрхүү өрөөнд дотор 10 20 хүн байдаг те. Одоо хүний эрх маш их зөрчдөг. Гэхдээ Америк нэгдсэн улсын тусламжтайгаар одоо терроризмын одоо ямар байгуулгал нэг центрээс ямар ч шин шорон барьж гисэн хамтраад тийм шоронтой. Тэгэд хамгийн одоо айхтар нь энэ Салвадор, Хондурас гэдэг хоёр улс заяа. Хоорондоо 1970 оны хөл өмгөдлийн арга урдсан шатны тоглолтод таарад тэгээд нэгэн дэлхийн авраа ирэх аваад орж байгаа шүү дээ. Тэрнээс бол хоорондоо хөл өмгийн дайн гэсэн хоорондоо бүр байлцсан гэж. Харин тийм байна. Хөршүүд юм байна тий. Хөршүүд тий 3,000 хүн нас орсон гэнээс болж. Аимшигтэй. Тий. Энэ бол одоо хөл өмгийн дүгэнд гарсан хамгийн одоо аимшигтэй хэрэгүүд нэг юм. Тэгэхээр энэ 3 улс ч өөр ямар асуудалтай байдэнтэй харагдаж байгаа юм тий. Тийм байна. Гэмт хэргийн өөр урхаа болсон маш их хүн нас ордог аюултай юм асуудал энэ бол энэ 3 баг. Тийм байна. Эвтэй найрцаг харьцаатай байсан бол тэр их хэмжээний харгислал бас үлдэхгүй шүү дээ. Тэгэхээр өөрөөсөө угийн асуудалтай дээр нь хөлбөмбөгийн асуудал гарсан байна тий. Тэрийг нь одоо яг гой задлж байна. За энэ зөв сонирхолтой сэдв болох нэ. За дараа нь гоё юу вэ? За тэгээд шүр сувдны их орн далайн орнод гэдэг. Нийт далайн орнод тэлэр бид нар чинь ингээд маш олон орн гарч идэв шүү дээ. Яг ингээд авч үзсэн бол тусгаар тогтносыг 14 улс байдаг. Тэгээд 14 улсаас гадна өөр улсуудын колон одоо Франц, Англи, Америкийн колон тий. Жижиг сажиг маш олон улсууд байдаг. Эдрийг бас тодорхой хэмжээнд бас хэдүүл ярий гэж бодож байна. За тэгээд террористуудын бэлтгэл анги Пакистан гэдэг. За их жоохон муухай нэр өгсөн. Гэтэ яагаад ингэж өгсөн бэ гэдэг нь учиртай. Пакистан өөрөө Афганистан руу орсон шүү дээ 78 он. Тэрнээс хойш ерөөдөө Афганистаны бас нэлээд олон нөхдүүд нь Пакистанд ингээд орсон. Тэгээд Пакистаны цэргийн одоо зарим нөхдүүд болохоор энэ террористуудыг бэлтэх хэсгүүд гарч ирсэн байдаг. Тэгээд энэ бүр оргилдоо 2000 одоо 8-аас 12 ононд бүр оргилдоо хүрсэн байдаг. Тэгээ маш их террористтэй холбоотой нөхдүүд одоо юунаас гарч ирдэг. Пакистанаас гарч ирдэг. Тэгээ энэний эсрэг Пакистан бүр одоо терроризмын дайн гэж хүртэл өөртөө бүр дайн зарлж байсан юм чинь. За чи санаж байгаа бол энтгийн Мумбай хотел гэх кинод шүү дээ. Тэрэн дээр ч юм бол Пакистаны эдэн нөхдүүд бол ирээд буудлуудыг одоо барьцаалаад тэгээ АК-тай бомбтой тий галтарны буудалд бол маш олон 8-наас нүрсэн байдаг. Иймэрхүү террорист холбоотой хэрэгүүд бол Пакистанд бол их болдог. Ялангуяа энтэгтэй холбоотой. Тэгмэл энтэг Пакистан орчин бие биендээ маш дургуй байдаг шалтгаанаас энтэй холбоотой. Зөвхөн тэр 2008 оны ирэг дээрлэхэд 175 нас ороод 300 гэмтсэн байдаг. Тэгэхээр энэ хоёр хоорондох маргаан чинь нөгөө яг хөө сүүлд би тэгж л ойлгосон л тоо Англи колоно гарахтаа хил хязгаарыг ингэ тогтоогоогүй. А гэтэл нөгөө асар өөр соёлтой, өөр ихтгэл үнэмшилтэй, өөр нөгөө шашинтай ард түмнийг ингээд тодорхой магадгүй яг өөрсдөө тусгаар ус болоод өөрсдөө тийдийнхээ тодорхойлгоо нэг талаар зүг бах. Нөгөө талаар англич нь өөрөө тий колон суучаад гарахтаа ер нь бол тэрэн дээр нь бас хангалттай анхаарал хандуулж тэр үндэстэй хоорондын зөрчил баг үсэх нөхцөл байдлыг одоо бий болгоогүй улмаас болсон гэж би сонсч байсан. Одоо зүүн Пакистан гэ Бангладешт бүр геноцид болсон шүү дээ тий. Амжилттай. Тэр рохинжанууд чинь тэндээс зугатаад Мьянмарт очсон юм байна. Тэгээд юу яагаад бас нөгөө талаар яг англичууд тэгсэн ч гэсэн нөгөө талаар англичууд бас 3 бас наад ч юм уу гэж нөгөө талын өнцөг байгаа. Яг л тэр чинь өөрөө энд ч одоо албасын 7 шашинтай байхгүй. Тэнгүүтэл тэр чинь ахаад зөндөө хуваагдах. Тийм дотор. Магадлал их байсан те боломжууд их байсан. Тэгэхээр ямар ч сан 3 хуваагдсан бас тэгээ хоёр талын өнцгүүд энэ хоёр талын өнцгүүдийг хэдүүлээ бас тодорхой хэмжээс гаргаж өгвөл бас зүгээр баг те. Тэгэхээр шашин хоорондын хахрал сөргөлдөөн ихтэй те. За дараагийнх нь юу вэ? За тэгээ зөндөө улсууд байна. За тэгээд
хамгийн баян байж үтсэн Навруу усыг сонцлж утсан. Одоо юунд байдаг? Одоо 70 орнууд байдаг. 1960-аад онд ерөнхийдөө ингээд фосфат гэж байдаг. Одоо Монгол фосфор гэж ярьдаг те. Энүүгээр их баялаг юм байна л да Навруу. Тэгээд 1900-аад оны ихэр ингээд фосфор нийлүүлдэг байсан. Тэгээд 1960-аад онд энэ фосфатын одоо юугаар үйлдвэрлэл одоо экспортоор дэлхийд тэргүүлээд энэс болоод дотоодын бүтээгдэхүүн нэрэ дэлхийд номер 1 болоод дэлхийн хамгийн одоо баян улс. Одоо бол дэлхийд Монако ч юм уу Лихтенштейн, Норвег гэж явж байгаа шүү дээ. 1960-аад онд Навар байсан. Одоо ямар байд юм бол те? Одоо маш ядуу. Тэгэхээр нөгөө байгалийн баялагын хараал гэдгийн хамгийн сонгодог чиг бол ерөөдөө энэ улс төр бид нар бас аваад ярьчих болно. За дараагийн нэг сонирхолтой улс маань надад Азербайджан харагдаад байна. Яг хөө миний суурь чинь нөгөө слав судлал байхгүй юу? Тэгэхээр би ер нь бол Славийн орнуудад тэгээд ер нь бол ингээд Евразийн улс орнуудын соёлтой айгүй дуртай. Тэгээд надад Азербайджан айгүй гоё санагдчихэв. Тэгээд Хитлерийн шунлыг хөдөлгсөн Азербайджан гинэ. За энэ нь яагаад хүргэсэн бэ гэхээр энэ юутай бол Азербайджан өөрөө газрын тосны баялагтай. Тий, Бакуг нефттэй. Тийм тэгээд дэлхийн 2 дугаар дайнд нийт хэрэглэсэн петролын чинь бараг 90% нь Азербайджанаас гарсан гэдэг. Тэр үнэн үү? Тий. Одоо Азербайджан нэг Оросууд яаж байгаа шүү дээ. Тийм байна. Тэг чинь тий. Тий, тэгээд нэг одоо дэлхийн 2 дугаар дайны нэг Гитлерийн товтлсон газрын зураг ярих юм бол яг тэр нэг Сталинград байгаа шүү дээ. Одоо нэг Волгоград тий. Тэр доошогоо ингээд хэвийгээд орсон байна. Яг бол Азербайджан руу ойртоо тий. Тэгээд Сталинградыг алтгал юм бол Орос ер нь баларх гацсан. Тэгээд Сталинград яагаад алдартай байдаг шалтгаан бас тэр тий. Сталины хот гэдэг тий. Тийм байна. Азербайджаныг алдаж болох уу? Азербайджаныг алдвал зөвлөлтийн арим ингэж дэлхийн 2 дугаар дайны үед 75 тонн петрол. За тэгээд 75 сая тонн шүү. Петрол 22 сая тонн байгалийн зөвлөлтийн арим төгсөн гэж байна. Нөгөө гол түлшийнхаа үндэстэй суурийг их сурвалжийг алдах гэдээсэн юм биш үү? Тэгээд ерөөдөө дэлхийн том тайнууч нефтийн дайнд ш. Тэнгүүд энэ дэр зүгээр хамаагүй ч гэсэн нэг зүгээр нэг сонирхолтой юм л Сталинград хот ягаад мэрэгэн буушнаар цэцгэлсэн бэ гэдэг нэг асуулт байгаа ш. Кинонод хүрэлцэн дэж тэ. Ягаад бол Сталины хотолчораас хамгийн орчин үеийн одоо Карказаар барьжсэн байгаа байхгүй. Урдан дээр үеийн одоо Киев ч юм уу Ленинград ч юм уу гэдэг Герман зүрх орн шатаачдаг те. Модон байш учраас шатчдаг, нурчдаг бол каркасууд ундгуу байна л та. Тэгвэл тэр ундгуу каркасууд яадаг вэхлээр бөмбөг орж ирэхээр цонхороо ч юм уу дээврээр ч юм ам хүчийг гаргахад үлдээд идэг. Тэнгүүл тэнд ерөөсөө цэцэглэх боломж нь мэрэгэн буучдсан. Ундахгүй тунтав каркасн донд. Нөгөө нэг тэр танкнууд ч дандаа хоолын тусгалтай, ойрын тусгалтай танк тухай ерөөдөө нэг байдаг үсэндээ. Ялангуяа Германы танкнууд тэргээр алдартай, цүлд байлтай, талд байлтай. Тэгвэл Сталинград нурдгүй байсан учраас тэнд мэрэгэн буучнаар хамгийн их цэцгэлсэн. Мэрэгэн буучны дайм бол одоо орчин үеийн Урбан дайм, хотын дайм бол Сталинградаас үүсэлдэг тийм. За тэгээ Азербайджантай холбоотой нэг сонирхолтой юу байдг юм бэ лээ. За исламын шашинтай Турктай бол тий эртээд үеэсээ найрсаг харьцаа. Ер нь бараг төрөхгүй тэгэхээр дүүсийн холбоотой, соёл юм адилхан хийхин гэсэн ойролцоо. А тэгсэн чинь манай үзэгчд мэддэг баха. Нино Али 2 гэдэг нэг гой зохиол байдсан шүү дээ. За. Тэр нэг дурлалт залуусын тухай. Залуу нь исламын шашинтай азари одоо тий сурвалж ухсаатай нэг залуу. А бүсгүүн гүрж нөгөө үнэ алдартны шашинтай гүрж бүсгүй байдаг. Тэр хоёрын хайр дурлал тэгээд нөгөө Азербайджан руу зөвлөлтүүд ороод одоо зөвлөлтийн нэг хэсэг болгож байгаа тэр үеийн тухай их сонирхолтой айгүй гоё кино байдаг. Тэрийг үзэх сонсогчтойгоо би үзээсэй гэж бодож байна. Хайртай тий гоё кино. Тэгээ одоо нэг сонирхолтой зүйл нь Украин нөгөө эн чинь хөрш арментайгаа асуудалтай. Аль алийнхаа газар нутаг дотор аль алийнхаа газар нутаг байдаг. Газар нутагтай гэж яддаг. Тэгээ сая нөгөө Украины дайнаас хойш Оросын тэ анхаарал нөгөө Украины дайнд байгаа төвлөрөөд уг нь бол Оросууд бол арменчуудыг үргэлж дэмждэг. Тэр газрын хямрал дээр дандаа арменчуудын талд байдаг. Азербайджан тэр болгон тэ ороод ямар нэгэн цэргийн ажиллагаа хийгээд өөрийн болгож чаддаггүй байсан бол сайхан штэ. Ороод арменуудыг гаргаад Азербайджантууд өөрсдөө одоо Азербайджанууд манай газар нутаг өөрийн газар нутаг гэж зарлцсан байгаа. А гэтэл тэр нутаг нь өөрөө арменуудын хувьд нөгөө шашны өв уламжлалын маш их одоо чухал ач холбогдолтой газар нэж идэг. Нэг тийм сонирхолтой баримтаа. Хоёулаа тэрийг нэвтрүүлэг дээр дэлгэрэнгүй. Тэгээ. Тэгээ Азербайджаны бас нэг онцлог юм одоо баг хаант улс шиг те. Аливийн гэр бүл одоо 1991 онд тусгаар тогтносон сууш аав нь хүү. Тэгээ одоо ингээд хүүгийн эхнэр нь ч юм ингээд угсаа залгамжлал ингээд байдаг. Ийм нэг улс байна. Айдар Алиев гэдэг тийм баг тий Айдар Алиев тий. Тэрний нөгөө нэрмжит гайхалтай том үзий тэгээд юу юм бэ лээ. Дэлхийн хамгийн алдартай архитекторуудыг нөгөө Заха Хадид гэдэг насварсан тэр эмэгтэй Иран гаралтай мундаг архитектор байж тээ. Тэдний гоё төслүүдийг Баку хотод барьсан. Яг хотын хувьд бол үнэхээр үзэсгэлэнтэй барилга архитектурын хувьд бол гайхалтай. Улс нь баян иргэдний улс. Миний очихыг мөрөж байгаа газар. За тэгэхээр заяа бит хоёрын бэлдсэн Атлас хэмээх те уран бүтээлийн шинэ үйлрэлт маань
орж байгаа гайхалтай сонирхолтой дэлхийгээр нэг аялуулах нэвтрүүлгийг үзэгчид сонсогчд маань хамгийн түрүүнд үзээд бидэндээ хамт байхыг хүсвэл мөн шил ухаан танин мэдхүүг Монголд дэлгэрүүлэх ажилд од мөндрийн нэг дэмжихийг хүсвэл од мөндөр сувгийн алтан гишүүн болох боломжтой байгаа. За хэрхэн алтан гишүүн болох вэ гэхээр та бүхэн дэлгэцэн дээр байгаа QR кодыг уншуулад энэ дансанд 100,000 төгрөгийн ханд өгөх юм байна. За тэгэхээр 100,000 төгрөгийн ханд өгснөөр одоо бүтэн жилийн турш манай бүхэн сонирхолтой нэвтрүүлгүүдийг хамгийн түрүүнд үзнэ. Лайфтайм хамт байна гэсэн. Тэгээ санал бодлоо илэрхийлж болно. Тэгээ хамгийн чухал нь мэдээж од мөндрийн нэг шинжилгээ ухаан танин мэдхүүг Монголд эхлэлтээрээ хөгжүүлэх бидний энэ ажил хувь нэмэр оруулж байгаа гэсэн үг юм те. Одоо шинжилгээ ухаан болон танин мэдхүүг дэмжиж байгаа тий. Хувь нэмэр оруулж байгаа. Бид нартай хамт түгээж байгаа гэсэн үг л те. Тэгэхээр алтан гишүүн болохоор яах вэ гэхээр та 100,000 төгрөг шилжүүлээд гүйлгээний утхан дээр өөрийн нэр утасны дугаараа бичих шаардлагатай. За тэгэхээр таны утасны дугаараар манай одоо менежер холбогдоод алтан гишүүн гэсэн нууц групптэй бүлгэмд авирах юм байна. За тэгэхээр та манай алтан гишүүн гэсэн нууц бүлгмийн гишүүн болсноор яах вэ гэхээр мэдээж манай лайвуудыг шууд real time хамгийн түрүүнд үзнэ, бид нартай хамт байна. За тэгээд нөгөө телевизээр, YouTube дээр гарахаас өмнө манай нэвтрүүлгүүдийг үзнэ. Лайвын дундуур бидтэй холбогдоод сонирхолтой асуулт тавьж болно, сонирхолтой мэдээлэл хуваалцуулна. Тийм боломжууд байгаамаа. За тэгэхээр та бүхэн од мөндөр сувгийн алтан гишүүн болоод шинжилгээ ухаан танин мэдхүүг түгээх ажилд биднийг дэмжихийг хүсвэл дэлгэцэн дээр гарч байгаа QR кодыг уншуулад 100,000 төгрөгийг шилжүүлэхийг та бүгдээс хүсэж байна. За тэгээ 100,000 төгрөг бид нар чинь 1050 сэдв баталсан байгаа шүү дээ тий. Тэгэхээр бид нар нэг нэвтрүүлгээ ерөөсөө 90 хэдэн төгрөгөөр үнэлж чинь гэсэн үг шүү дээ тий. Тэгээд 90 хэдэн төгрөгөөр үнэлэн дээрс нь алтан гишүүдтэйгээ бид өнгөрсөн жилийн одоо шинжилгээр тий. Шинжилгээр үлэнжүүлээ. Нэг жилийн ойгоор нэг жилийн ойгоор хамтдаа ингээд гоё тэмдэглэсэн байгаа тийм. Тэгэхээр жил болгон бид нар алтан гишүүдтэй зориулаад алтан гишүүд алтан говь гэсэн нэртэй арга хэмжээг зохион байгуулдаг. Энэ жилийн арга хэмжээ маань нэжгэр болсон байгаа. Нэжгэр болсон тийм. Алтан гишүүн болсноор одоо бид нар нэг community нийгэм бий болгоод байна шүү дээ. Шинжилгээ ухаан танин мэдхүүг дэмждэг өөрсдийн хүсэл сонирхол мөрөөдлөөрөө нэгдсэн хүмүүсийн нэгдэл. Тэгээ тэр бол яг манай нөгөө алтан гишүүдийн уулзалт нэг жилийн хойд дээр надад бүр үнэхээр гоё мэдрэгдсэн. Бүр яг ижил сонирхолтой, ижил хүсэлтэй хүмүүс цуглдсан. Урд нь бие биенээ харж байгаа хүмүүс хэрнээ бүр ингээд найз нөхдөжийг баярлцсан гэсэн бүжгэлсэн дуулсан те. Тэгэхээр энэ арга хэмжээнд бас орох боломжтой байд те. За тийм байна. За ингээд үзэх сонсогчдоо баярлаа. Тэгээд алтан гишүүн болоод шинжилгээ ухаан танин мэдхүүг дэмжихэд биднэрт дэмнэрээ туслаарай гэж та бүгдээс хүсэж байна. За баярлалаа заяа. Баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүүн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжилгээ ухаан танин мэдхүүг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Та нэг нэвтрүүлгийг 100 төгрөгөөр буюу 1000 нэвтрүүлгийг 100,000 төгрөгөөр үнэлээд биднийг дэмжээрэй. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжилгээ ухаан танин мэдхүүг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Худалдаа ажлын банкны данс байгаа 4191 Тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм аа. Шинжлэх ухаан танин мэдхүй Монголд ялах болтугай.